Америкийн нэгдсэн улсын иргэний амин шунхаа сэтгэлээр хурч гэмтрийг улмөрөө баллахын тулд цогц зэгийн Төв аймгийн Эрдэнцмийн нутагт булсан гэмтрийг үлдсэнгээх 24 настай Батуул нарт холбогдох хэргийн анх шатны шүүхурл өнөөдөр цонгийн архан дүргийн шүүхэд эхэллээ. Энэхүү иргэний шүүхурл өнгөрсөн сарын 25-ны өдөр болох байсан ч улсын яллагч солигдсон гэх шалтгаанаар өнөөдрийг хүртэл хойшлоод байсан юм. Батуул нь өнгөрсөн оны 1-р сарын 6-ны өдөр Монгол улсын хилээр орж ирсэн Америкийн нэгдсэн улсын иргэн Жо Мартин Кенийг 6 удаа буудаж амнистанд нь хүрчээ. Энэ талаар тэрээр Эрдэнцмийн нутагт авчиж амнистиг нь бүрэлгээд хэрэгэ нуухын тулд цогцыг нь булсан хэмээ мэдүүлсэн байдаг юм байна. Түүнтэй хамт найз болох Батчуулан Отгон Баяр нар холбогдсон шүгдэж байна. Тэдэнд эрэгүү үйлээ 91-2-1, 91-2-3, 91-2-6, 91-2-12 дахь зүйл анги зааснаар шунхаа сэтлэр ус онцон авах зорилгоор гүний амнасанд онц хэрсгийгээр санаатай хүрсэн улмаар гэмтэргээ нуун далдсан гэх үндслүүдээр буруутан яллах дүгнэлт үлджээ. Дээрх зүйлшил зааснаар гимбуруутан шүхөр тогтоогдвол 15-25 жил хорих эсвэл цаазын ял оноо гэж заасан байна. Батуул нь өнгөрсөн оны 3-р сараас эхлэн цагдаа орох 461 дээр ингэж саатуулж байгаа бол харин нөгөө хоёр шүгдэгч нь батлан даалтанд гадуур байцагдж байжээ. Батуултай хамт шүгдэж буй Отгон Баяр Батчуулуун нарын хувьд цогцыг нь зөөлрөхөд оролцсон гэх үндслээр буруутгадж байгаа юм байна. Шүүхурл шүүгчээр Ганзурыг Аюушча Батболор, улсын яллагчаар Эрхэн Баяр Өмгөөлөгчөөр Бааваржан Ариунтуул Данзанару хохирогчийн талын хууль ёсны төлөөлөгчөөр Сингэнэр оролцож байна. Шүүхурлтаа 11 цаг 15 минутанд хаалттай хэлсэн шүүхурлааны шийдвэрийн талаарх мэдээллийг бид эргэн хүрэх болно.